Бүх насаараа сэв сингэл явж байгаад арай гэж найз охинтой болсон ч өнөөх нь цуврал алуурч байвал яах вэ? Салах уу, үргэлжлүүлээд үргэсээр байх уу? Тэгэхээр энэ удаадаа доктор нь 2019 онд нээлттэй хийсэн My Girlfriend is a Serial Killer гэх нэртэй киног хурангуйлан ярих болно. Шилгээ хүлээ авч үзсгэн үү? Манай энэ удаагийн контентийг олон улсын боцны сайт OneXBet хамтран хүргэж байгаа. Хэрвээ та спортын мэдлэгтэй өмнө нь бет тавьж байсан эсвэл бет тамаар санагдах юм бол доорх комент хэсэгт байршуулсан линкээр орж OneXBet-ийн бүртгүүлэх хэсэг рүү н ороод төл хэсэгт нь өөрийнхөө бүртгэлийг үүсгэх үедээ промо хэсэгт нь Dear Recaps гэж бичээд өөрийнхөө анхны цэнэглэлтээр авах урамшууллаа 100% нэмэгдүүлэн аваарай. Анхааруулж хэлэхэд та 18 ба түүнээс дээш настай байх ёстой. Мөн бэлэн мөнгөөр бооцоо тавьдаг учраас өөрийнхөө эрсдлийг байх тооцоолоорой. Хэрвээ тэгж чадахгүй бол хизээж орохгүй байхыг анхааруулж байна. Кино Эцураа гих нэртэй депресдэж амиа хорлохоор шидэд амиа хорлох хорлох их үедээ бүтлгүүдэж ханандаа нүх гаргаж буй залуугийн төр зураглаар эхэлдэг. Эцураа хонд гаргасан нүхээрээ гайхан харах ба шууд хажуу айлынхаа Рио гих нэртэй охиныг харж юун амиа хорлох бүтэн шөнийн турш гаж дунтан шиг Риог нууцаар харж хоноод мархашин дахиад Риог нууцаар харж бүр сүулдэ хаалхных нь үүдэнд очиж сэмэрхэн чагнаж байгаад эдний байранд амьдардаг ах дээрээ үй үй хоол ундыг нь зөөж өгдөг охинд харагдаад банцандаа худлаа цэвэрлэгээ хийж байгаа дүр хэсэгдэг. Охин нэг давхарт амьдардаг ахынхаа үүдэнд хоол үлдээгээд явах ба Эцураа охиныг явсны дараа Симэрхэн ахынх нь гэрийн үүдэнд үлдээсэн хоолыг нь хулгайлан идэж байгаад хажуу айлынхаа Риод харагдаад харилцаа өрөө өрнүүлж нэр нэрээ хэлж танилцаад Рио Эцураа гэрте хоолнд урж Риогийн гэрт нь орж хоол иддэг. Эцураа Риогийн хийсэн хоолыг магтаж амтархан идэж дахиад байвал нэмүүлж болох уу гэсэн чинь Рио баярлаж чи миний хийсэн хоолыг магтсанараа өдөр болох манад орж ирээд хоол идэх хэрэгтэй боллоо гэд инээлдэж сайхан яриа өрнүүлж дуусаад нилийн шүн Эцураа гэртээ орж ирээд Риог мунтан унттлаа нүхээрээ ажиглан хардаг. Нэг өдөр Эцураа Риогийн гэрт хоол идэж байгаад би өдөр болгон танаад орж ирээд хоол идээд байх чамд хэцүү байдаг уу гэж цусан чи Рио. Үгүй харин ч гуй байдаг гэж хариуснаас нь болоод Эцураа хулгайчиг Риог дахиж тагнахгүй гэж шийдээд ханныхаа нүхийг таглагдагч нэг худалгүй буцаад нүхээрээ Риог харах гэж байгаад Рио гэртээ нэг залуутай орж ирээд гинэтгэн дагуулж ирсэн залуугийнхаа хоолойг нь зүсэж алчаад чөтгөрлөг инээмсэглэл гаргаж байгааг нь хараад сандарсандаа руугаа хүчтэй цохиж Риогийн гэрийн хананы тавир дээрх номонож нүхийг нь бүгэлдэг. Мархашны Эцураа гэрээсээ огт цухуулгүй харсан зүйлдээ өдржөнгөө шалж байтал шүнэн Рио хаалгыг нь тогшиж хоол бариад өнөөдөр танад хамттай хоолцохой гэд ороод ирдэг. Рио янз янзын сэдвэр хөгжилтөй яриа өрнүүлж Эцураа харсан зүйлсээ бараг л мартаж Рио гэрте орсныхан дараа хармаар санагдаад ханных нь нүхийг тагласан номыг түлхэж холдуулчаад Рио гэрте нэг хүнтэй юм ярьж байгааг нь анзаардаг. Тэрч бүхэл яриаг нь нууцаар чагнаж гэрт нь ирсэн хүн гарахгүй хаалгаа Симон голгож Рижи гих бүсгүйг олж хардаг. Маргааш нэцэрөө угаалгын газар руу явж хувцснуудаа угаах гэж байгаад Риото таарч Рио Эцураг манай угаалгын машинаар хувцаа угааж болно шүү бас орой хоол танад хамттай эзэцгээе гэж хэлээд ажилдаа явж Эцураа Риогийн угаалгын машинаар хувцснуудаа угаачаад орой Рио гертэ хүлэнгээ. Нөхөрөө харах санаатай шагатал Рио гертэ дахин нэг залуу дагуулан орж ирээд үгийн зөрүүгөө хоолойг нь зүсэн хороотол Эцураа ойрлож баригдаад Риогоос зүгтэж Рио араас нь хөөж байшингийн дээвэр дээр барьж авдаг. Рио Эцураагоос яаж мэдсэн талаар насууж Эцураа амиа хорлох гэж байгаад хандаа нүх гаргачихсан. Тэгээд нүхээрээ хардаг байсан гих мэтчлэн бүх үнээ ярьж Рио Эцураг алахар хоолоод нь цаасны утаг тулгаад сүүлийн нэг үслэ хэлчээд үхэж болно гэсэн чинь Эцураа би чамтай нэг удаа болцож үзчээд үхмэр байна гэж хариулдаг. Үнийг сонссон Риогийн зан ариншин тэр дороо өөрчлөгдөж харин ч эсэргээрээ болцдог болцгоож Эцураач дэлгүүрт худалдагчаар ажилд орж аль болох чадхаараа хичээнгүүлэн амьдарч эхэлдэг ч ягаад ч юм гартаа цаасны утаг барих болгондоо бол Риог хүн аж байсан үеүүдийн төсөөлөн хараад байдаг болчихдог. Нэг өдөр Рио Эцураг өөрийнхөө сурдаг сургууль дээрээ дагуулж ирээд таарсан хүн болгондоо манай найз залуу гэж танилцуулах ба осууд болцож зугаалж явах үедээ Рио хүн хорооч Эцураа булангаас муухай царилан хараад зогсдог болж нэг өдөр Эцураа найз охиноосоо яагаад хүн алдаг болохыг нь асуутал Рио би зөвхөн муу хүмүүсийг л нэг нэгээр нь хороодог сайн хүнийг хизээж алж байгаагүй гэж хэлдэг. Энэ хариулт нь Эцураад таалагдаж миний найз охин шудрах усны төлөө тэмцдэг баатар хэмээн баярлаж бүр сүл рүүгээ хүн алж байхад нь тоохооч болж найз охиноо дэмждэг болж нэг тийм сонин л үерхэд идэг. Нэг өдөр Эцураа ажилдаа явах гэж байгаад байрных нь нэг давхарт амьдардаг мэрсэр дүүгийнх нь үлдээсэн хоолыг нь хулгайлж иддэг байсан. Кавасаки гих ахыг муур холж байхтай таарчаад ажил дээр очиод ажиллаа хийж байгаад байн хоолыг нь зөөж өгдөг дүүтэй таарах ба хоорондоо танилцж дүүн өрөөгөө Харуко гэж танилцуулдаг. Харуко ах дээрээ хоол ундыг нь хүргэж өгөхөөр эдний дэлгүүрээс худалдаа авалт хийх гэж ирсэн байх ба Ицуко Харукогийн худалдаж авсан бүх зүйлсийг нь үнгүй өгөөд явуулдаг. Эцураа ажиллаа таарч гэртээ ирчээд Риото холбоо барихаар нөхөр
рүүгээ ортож хартал Рио 22 цаг гээд хүрээ дэрэй гэж зураг сүлдээсэн байх ба. Рио усанд орчоод Рио хүлээж байтал Риогийн өрөөнд хүн дуурах чимээ гарч Ицуро нөхөрөө хартал байрных нь нэг давхрын ах Кавасаки Риогийн өрөөнд хүлээд автж байдаг. Ицуро сандарч Риог наад хүний хорооч болохгүй гэж ойрлох ба Рио ирээд битгий чанга чанга орилоод бай. Зүгээр л чимээгүй харж бай гэж хэлээд Кавасакигийн хоолойг цаасны утгаар зүсэж хороогоод гэртээ цэвэрлэгээ хийж цогцсыг нь авч явах хүмүүсийг оруулж ирдэг. Удлахгүй Ицурогийн гэрт Риод даалуурыг нь өдөг Рейна гэх бүсгүй орж ирээд чиний хэн болохыг Риад хоёрыг ямар хайрцаатай болохыг бид нар бүгдээрээ мэдэж байгаа. Чамд яг одоо нэг зүйл харуулъя гараад ир гэж хэлээд байрных нь нэг давхарт амьдардаг байсан Кавасакигийн ахыхын гэрт нь дагуулж орж ирээд Кавасаки бол гаж дунтан байсан тэр муурнуудыг тандлаж алдаг байсан удахгүй хүмүүсийг ч юм ялгаагүй ингэж алах болно. Түүнээс нь өмнө зогсоох хэрэгтэй байсан юм а гэж хэлдэг. Маргааш нь Ицуро ажилдаа явах гэж байгаад Харукотой байрныхаа гадаа таарч Харуко ахыгаа ирэхээр ирээд огт таарлцсангүй. Манай ахыг харснуу гэж сутал Ицуро сонин царайлж бараг л хэлхийн даван дээр Рио гарч ирээд Харуког гертэ урьж ахыгаа хүлэнгээ манад цай угааж гэж хэлдэг. Харин Харуко зүгээрээ баярлаа гэж хэлээд эдний байрны үндсэн түрээслүүлэгчтэй уулзаж ахынхаа өрөөний хаалгыг онгойлгуулж хамтдаа дотгошоогоо ороод хартал эдний гэргийн бүх ид хогшил цусны толб зэргийг угааж цэвэрлээд өрөөгөө цэвэрхэн болгосон байдаг. Үүний дараа Ицуро Харукотой ахыхын талаар ярилцаж герт нь хөргөж өгчөөд гэрлүүгээ хайрахаар алхах замдаа Риог нэг залуутай хамт явж байгааг нь олоод харчдаг. Тэгснээ хараад хамтдаа хоол идэж байх үедээ өмнө нь харсан залууга хэн болохыг нь асууж тоо ирэх дотн харагдаж байсан шүү. Үнэхээр л хардаж байна шүү гэж хэлтэл Рио. Би ч бас чамаг Харукотой харцсан. Чи тэр өхнөөсөө хол байгаараа гэж хэлдэг. Маргааш нь Ицуро ажил руугаа явж байгаад энэ итгэн хэсэг бүлэг гангструудад баригдаж тэдний удирдахч болох нэг залуу нь Ицурод. Ой залуу бид нар чамаг хэн болохыг бүгд дээрээ мэдэж байгаа. Чамд нэг даалгавар өгье. Бидний өмнөөс очиод Риог халаад үг. Үгүй бол бид нар чамаг өөрийнх чинь алах болно гэж сүрдүүлээд нэг цохоод гэрлүүнь явуулдаг. Харин Ицуро шууд Риогийн гэрт нь орж ирээд Риод одооноос хүн хороохоо бол өөрөөр амьдрах боломж өчнөө байгаа. Эндээс хамтдаа зүгтцгээе гэсэн чинь Рио Ицурод чи миний талаар юуч мэдээдгүй юм бэ? Би муу хүн алдаггүй гэж чамд хэлээ үсттэй гээд бөөн хэрүүл болж эцэст нь хосууд салхаар болоод Ицурод гэртээ орж ирээд бухимдаж сууж байгаад хэсэг хугацааны дараа найз охинтойгоо эвлэрэхээр ханныхаа нүхээр хартал Рио гэртээ нэг хүн алчаад ойлж байгааг нь харах ба үнэн хэрэгтээ Рио гангструудын тушаалаар Ицуког хамгаалахын тулд сүүлийн үед хүмүүсийг алдаг болсон болохыг нь олж мэдээд гангструудын нууч руу хар ирчээрээ гүйж ирээд новчнуудаа Риогоор хүн алуулхаа яг одоо болцгоо. Үгүй бол би та нарыг өөрөө хороох болно гэж орилоод гартаа цаасны хутга барьж дайрдагч зодооны эвсэлгүй Ицуро тэр дороо зодуулж гангструудын толгойлогч нь Ицурог хорохоор гартаа барьж ирсэн цаасны нутгаар өөрийнх нь хоолойг зүсэх гэж байтал гангструудын нууч руу гаднаа утаан гэрнат шидэгдэн орж ирээд өрөөг бүхэлд нь утаагаар бүрхэж Рио борооны цувт орж ирээд газар твтэх Ицуког хараад бүлэгмийн гангструудыг негийг нь чүлдээлгүй цаасны утгаар хоолоонуудыг зүсэж хороочоод газар твтэх Ицурог босгож буудан дээр суулгадаг. Рио Ицурод би дахиж хүн алахгүй гэж шийдсэн. Учир нь хүн алчаад би ерөөсөө энийхээ болчихсон. Ер нь хүн алах хөвгөлтөө санагтахаа болчихсон гэж хэлдэг. Үүнийг нь сонссон Ицуро баярлаж Риогийн урал дээр нь үнсэж өөдөөс нь инэмсэглэн зогсож байтал гів гинэтхэн Рио Ицурогийн гизс рүү нь хутаалаад аз жаргалтайгаар инэмсэглэж би бүх насаараа өөрийнхөө хайртай хүнийг нүдний минь өмнө үхэж байгааг харахыг хүсдэг байсан. Ицуро би чамд хайртай гэж хэлдэг. Үүний дараа киноны төгсгөлийн сэйн гарах ба Рио чимданаа чирээд өөрийнхөө удиртлага Рианатай уулзаж хотоос бүр мөс явах гэж байгаагаа хэлж салах ёс гүйцэтгээд суг таяг тулсан найз залуу Ицуротойгоо хамтдаа хотоос явж найз залуудаа би дахиж хизээж хэнийг ч хороохгүй гэж тангараг өгч буй дүр зураглалаар кино төгсдөг байгаа.